Тансаг мод агентлагаас жилбэр зохион байгуулагддаг Student Miss Mongolia тэмцээн 6 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Энэ жилийн тэмцээний шагналын сан урд өмнө олгогдож байгаагүй өндөр гэдгийг зохион байгуулагчдын зүгээс онцоллоо. Тодорхойлбол Student Miss Mongolia 2020 тэмцээний тэргүүн мисс болсон оролцогч нэг өрөө байрны эзэн болох юм а. Энэ жилийн онцлог маань бол тэргүүн мисс маань нэг өрөө байрны шагналтай бас тийм айгүй тийм том шагналтай жил байгаа. За тэгээд ер нь бол манай тэмцээн бол яг бус тэмцээнүүдийг бодох юм бол илүү одоо яг нэг заврын салбарт хөл тавьж байгаа охтууд манай тэмцээнд оролцоноо маш олон химиг сурч тэгээд нэг сарын хугацаанд бол маш их зүйлдик суралцаж гардаг. Ер нь бол энэнгээрээ бус тэмцээнээс одоо маш онцлогтой тим байгаа. За бид нар 10 сарын 7-нд манай тэмцээн бол яг үндсэн яг албан ёсоор эхэлсэн байгаа. Үүнээс хойш яг нэг сарын хугацаанд фото мисс, модель мисс, авьяаслаг мисс, хүмүүнлэг мисс гэсэн энэ дөрвөн шалгаруулалт бол энэ сарын хугацаанд явагдсан байгаа. Сэдвийн дагуу тэгээд яг тэр бүх нийлбэр оноонууд тэгээд дээрэс нь өнөөдрийн тайз дээр өөрсдөө хэрхэн үзүүлэх анаануудын нийлбэрээс одоо тэргүүн мисс маань шагналт байр миссуд маань тодорхой байгаа. Оролцогчдын гоо үзэсгэлэн авьяас бэлэг мэдлэг боловсралтыг сорьж шилдэгүүдэд тодруулах Student Miss Mongolia 2020 тэмцээний хойд оролцогчдод хэд хэдэн энгийн шаардлага тавин сонгон шалгаруулдаг байна. Тодорхойлбол 170 см-аас дээш өндөртэй ерөнхий боловсралтын сургуулийн сурагч болон оюутан байх, өмнө нь Student Miss Mongolia-д оролцож байгаагүй байх, загвар өмсгчийн анхан шатны мэдлэгтэй байх гэсэн шаардлагуудыг тавьдаг гэлээ. Сайн байцгаана уу? Намайг Ижил Цэцэг гэдэг. 50 дугаар 19 номертэй оролцож байгаа. За тэгээ би Монгол Улсын боловсрол сургуулийн боловсрол судлал ангийн 4-р дамжааны оюутан байгаа. Тэмцээн бол маш гоё уур амьсгалтай явж байгаа. Охинтойгоо анх танилцаад эхэлснээсээ хойш хол үнэхээр гоё сайн найзууд болсон байгаа. Би өөндөө чадахгүй зүйлээ одоо тусаж дэмжиэд, тэгээ би өөнийгээ дэмжиэд багш нараасаа ч гэсэн маш их зүйлийг суралцж байгаа. Тэгээд энэ нэг сарын хугацаа маш ингээд ийм үр бүтээлтэй айгаа хурдан өнгөрлөө. Тэгээд маш завгүй өдрүүдийг ингээд өнгөрүүлсэн. Тэгээд өнөөдөр энэ өдөр ингээд сэтгэл маш төгөрөн байна. Одоо ингээд сурсан мэдсэн зүйлээ ингээд тайзан дээр үзүүлэх болохоор гэр бүлийнхэндээ, тэ багш нартаа, найзуудаа үзүүлэхчлэхээр маш баяртай байна. Сайн байцгаана уу? Намайг Жахлангийн Хулан гэдэг. Student Miss Mongolia 2020 тэмцээний шилдэг 19 оролцогчийн нэг хувийн дугаар 18 Монгол Улсын их сургуулийн антропологийн хөтөлбөрийн 3-р түвшний оюутан байгаа. Бусад бүх охтууд та яг энэ өдрийн догдолсон энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, амжилт хүсье. Манай хамт олон охтууд, багш нар маань маш сайхан гэр бүл шиг хамт олон найз нөхөд ихч дүүс болж чадсан. Бүгдэнд нь хайртай шүү, баярлалаа гэж хэлмээр байна. За, сайн мэцхан уу? Намайг Баасан Доржийн Бэмплав гэдэг. Эрдэнэ дотоос оролцож байгаа 5-р сургуулийн энэ төгсгөл ангийн сурагч. За, нэг сарын хугацаа маш хурдан өнгөрч гэлөө. Маш олон найзтай, олон багштай би бинээсээ суралцсан. Үнэхээр мартагдчихгүй дурсамжийг бүтээж чадсан тэмцээн болж байна.